Тэгэлгүй яах вэ? За харин Ян Миллер талд багт ирсэнтэй холбоотойгоор бол минут арай багасгал. Нэг байна. Амар амархан зай гарч байна. Дахиад хоёр боломж нэг байна цагирган дээрээс 13-6 Бэниард. За өөртөө зай гаргасан дундын зөө дээр Бага хожил хөтлөж илөө. тийм тэгээд яг за доошо ямар гоё дамжуулт вэ? Нэг байна. Багийн тоглолтын нэг тавиад байгаа нь л одоо тэдний давуу тал байгаа. Бэниард Өлгөн бол яг одоо энэ оноогоор давуу явах гол эрхлэл нь болж чадлаа. Эхний Зүүн талаас дундаа шидсэн хамгаалт сайн болсон. хоёр тоглогчийн ер нь хамгаалж байгаа бол гоё болж гинөө Бэниард. Онцгойлч чадсан сарвал эрдний хөлгүүдийн бүрэлдэхүүнээс хараагүй байгаа. Тэгэхээр түүнийг бас оролж гарч ирэх боломжтой хүн байсаар нэг гэдэг шүү. Иймэрхүү тоглолтыг чи ер нь дархны тоглолтуудаас хэд харж байна. Ник Бэниард дайраад явсан. Хараа энэ онооны зөрүү үүсээд яваад байна. Бэниард дахиад тоолбортын өдөөс тоолборт вийдүүлдэггүй. Гэхдээ ер нь бол давталгүй ч бас төдийлөн яарсангүй. Урагшаа хүний илүүтэй байсан тогтчихж байгаа юм байна. Ник Бэниард дундын зашилд амжилт нөрөн шумаас тоглосноор. За Бэниард руу давуулж өгч байгаа юм. Будагтай талбайд 3 ч хамгаалагч байгаа да. 2 өндөр хамгаалагчтай Бэниард доор ямар гой дамжуулалт гаргаад. Тэр биш ямар нэгэн байдлаар тоглолтод орж ирэх хэрэгтэй байгаа. Гоё дамжуулалт гэсэн Бэниард 2 оноо Шогодрах за хамгаалагчаас салж чаддаггүй байгаа бол Бэниард авсан. Бэниард дундаас тэрэн бэдвэж гэсэн бодож байгаа. Би ер нь багийнхандаа бас зарим үед итгэх хэрэгтэй юм байна. Өөрөө ганцаараа дайраад хожихгүй мэн гэдэг юм. Бэниард төлөвлөгөө лизингээр боломжтой. Хоолог утсыг зөвхөн PC модоос Балжинам доошо Бэниард руу өгсөн. Бэниард. За Бэниард 2 оноо. за самбар хөлбөд 5-аар илүү дамжуул 5-4 таслалт хөлбөд 4-өөр илүү байгаа юм биш үү дээ. Хаалт 1-1 содонжаа Бэниард тэр тоглогчийн одоо хүлээн авсан үйл ажиллагааг өнгөрсөн баасан гарагт үзэгчд маань хүлээн хоёр тоглож гүйж байгаа. Тогтсон хойноо үлдээсэн Бэниард гоё алгасан. Ник Бэниард ийм шийдсэн цохилтуудыг өгөхдөө үнэхээр сайн байгаа да. Мөг цолбоо доошоо нэг Бэниардд дамжуултыг өгсөн. Бэниард хоёр хамгаалагчийн өдөөс хэцүү байдлаас сойрхон байлаа шүү. Пэтвей түн дээр хийж байгаа хамгаалт үнэхээр өөр байна. За сая юу болчихв. Гэхдээ дамжуулж чадсан шүү. Хурдан босох хэрэгтэй байгаад байна. Дөлгөөн ороод ирсэн дамжуулалт гоё төгсгөл гоё. Энэ тоглогч хитрхий л удаан шимээгөө байсаар байна. Бэниард. За сая Андрес Мазетос тасгалжуулагч бол цаг одрахт хадуухан өнгө хилээл амжиж байгаа харагдсан ба. Дамжуулт гаргаад өгсөн 2 оноо. Хүлээлтгүй зогсчихлоо. Бэниард дахиад нэг гоё дамжуулт. төгсгөлээр наалтсан содномжинд 2 дахь боломжийг үүсгэсэн. Дамжуулалт гоё ирсэн цаг одрах. Тэр нь ихтэй Бэниард биш. доошоо Бэниардаар довтлогоо явсан. Нэмбаяр дундаас сүнсэн тоглоом. Арай хүчтэй гарсан нэг Бэниард бие хүчээ. Самбраас цог одрах авсан урагшаад за уг санаа нь гоё байсан. Бэниард тэрэгтэй ирэх хөстө бөмбөг байжээ. Гарсан, гаргасан. Довтлогоо оновчгүй болсон Бэниард бодогтаад Төлгөн. За Бэниард доор бөмбөггүй гүйлтийг гоё болсон. Тим сайн биш байгаа да. Цог одрахын давталгаа. шидэл дугтаж байна. Бэниард 2 дахь боломж алдаатай төгсөгчлөө. Нэмбаяр дундаас шидэлтэй алдсан. Бэниард 2 дахь боломж үүсгэсэн. Солгоод